Орой мэнд хүргэе үзэгчдээ боловсролын мэдээ лав гарагийн дугаараа эхлүүлж байна. Ингээд юуны өмнө өнөөдрийн мэдээний хураангуйг хүргэе. Боловсролын мэдээ монголчуудын хэл бичгийн их өв болох ганжуур данжуурын түүх, түүнд өгүүлэх сургаал, айлтгал, үнэт зүйлсийн тухай онцлон өгүүлэхээр бэлтгэлээ. Ганжуур данжуурын түүхийн хуудаснаас өхөл 2500-аад жилийн тэртээ Энэтхэгийн их сэтгэгч гэгээрсэн бурхан буддаа өөрийнхөө гэгээрлийн замыг олсон тэр аргуудаа хүмүүст зааз зөвлөж явсан гэдэг. Тэр арга намын утга чанарыг тайлбарлсан зүйлүүд нь түүхэн цаг үеийн явцад эмхтэхтэд ганжуур буюу бурхан багшийн айлдсан зарилгийн орчуулга гэдэг агуу их бүтээл бий болсон байна. Харин данжуур гэдэг нь бурхан багшийг өөд болсноос хойш 400-аад жилийн хугацаанд түүний дараа гарсан бурхан шашны том лидер эрдэмтэн мэрэгдүүд бурхан багшийн айлдсан ганжуур буюу зарилгийн орчуулгыг өөрсдийн оюун ухаанаар бурхан багшийн айлдсан онолд суурилж бүтээгдсэн судар юм. Ерөнхийдөө бол энэ ганжуур данжуур гэдэг маань юу вэ гэх юм бол ганжуур гэдэг маань бол бурхан багш Шагжаамүний буюу 2500 жилээс жилийн өмнө одоо манай эртний өмнөх 5-аас 6 дугаар зууны үед Энэтхэгийн их агуу эрдэмтэн агуу их гэгээрсэн Будда амьд бурхан гэдэг бурхан Шагжаамүний түүний айлдсан одоо тухайн үеийн хамаг олон зовсон зүдэрсэн бас ядарсан тэгээд ч бас цаашдаа олон түмний гэгээрэл гих одоо оюун ухааны одоо мэдлэг төвшин эдгээр бүгдийг сайжруулахын тухайд бурхан Будда маань өөрийн туршлагаасаа олон түмэндээ хүргэж өгөх хичээл ном тэдгээрт бол арга одоо арга хүртэл зааж өгч байсан. Энэ олон туршлага энэ олон одоо оюуных нь одоо мэдлгүүд эцэстээ ингэж хураагдаж одоо ганжуур гэдэг хөлгөн судар үүссэн. Ганжуур ном бол бурхан багшийн яг үед бол юунд одоо үсгэнд гараагүй байсан л да, бичигдээгүй байсан. Тэр бол Монголын биш Энэтхэгийн эрдэмтэн бандитаа нарын толгойд байсан. Үнэндээ бол бурхан багшийн амьсран байхад нь хаа явсан дагаж авдаг нэг бандитаа байсан. Тэр бол Гунгаав гэдэг. Нэр нь Гунгаав, санскритээр Ананда гэдэг. Энэ хүн бурхан багшийн айлдсан хамаг зэрлэг ухаанда мангитван шиг толгойд хураасан байсан юм л дээ. Ганжуурыг манайхан бол хүнлээд алтаар бичдэг. 9 эднэр бичдэг. 9 эдний ганжуур алтан ганжуур гэдэг ном олон байсан л да. Бараг энэ дээр үед Монголын 37-оноос олон хүрээ хэд байсан юм бэ? Одоогийн байдлаар бол алтан ганжуур, 9 эдийн ганжуур бол гандан дэхлийн хэд байдаг. Онцгой ном онцгой байдаг л да. Энэ бол манай соёлын үнэт тусал болсон. Харин энэхүү их хөлгөн судруудыг Монгол зан олон бид хэдий үеэс шашин зан үйлдээ нэвтрүүлж оюун мэлмидээ буулгасан гэдэг нь бас л сонин түүхтэй. Анх 13 дугаар зууны эхэн 15 дугаар зууны сүүл гэхэд монгол хэлнээ орчуулж эхэлсэн байна. Ганжуур данжуур гэдэг их хөлгөн судрыг их монгол хэлэн дээр хөрвүүлэх ажил бол энэ удаагийн ганц явдал биш юм аа. Бурхан багшийн айлдсан ганжуур гэдэг номыг бол манайхан орчуулдаг да. Юу зарилгийн орчуулга, зарилгийн орчуулга гэж ганжуур гэдэг үгийг. Анхны орчуулга буюу ганжуурын бүтэн орчуулга нь одоо 1300-аас 1200-аас 1500-аад оны хооронд бүтэн орчуулагдаж цахрын одоо Лигдэн хааны үед бүрэн гүйцэд Лигдэн хааны зарилгаар орчуулагдаж дууссан гэсэн мэдээтэй. Гэхдээ бол бурхан багшийн зарлиг ганжуурыг өөрийнхөө хэлэнд оруулсан 3 хорон байдаг. Хэлэнд орчуулсан. Нэг нь хятад, төвд Монгол орвол да. Монголын ард түмэн бол үнэхээр соёлтой орн байсан бол 200 гаруй жилийн өмнө бурхан багшийн айлдсан номыг төрлөх хэлэндээ орчуулсан. Орчуулсан талаар энэ бол мэдээний нэр үз юм л да. За хоёрдугаарт нь бол данжуур гэдэг хөлгөн судар гэдэг маань юу юм бэ гэвэл данжуур хөлгөн судрыг болвол энэ ганжуурын тайлбар буюу бурхан багшаас хойшоо гарсан мэрэгдийн одоо өөрсдийн дор бүрний ухаан, оюунаар цэгцэлж, нягталж хийсэн юм тайлбар бүтээл. Тэгээд энэний орчуулгыг бол манай монголчууд мөн адил бас тухайн үед буюу 1720-од оны алдад бол бүрэн хэмжээгээр нь 220 20 ботыг бол бүрэн хэмжээгээр орчуулад гаргасан ийм түүх байна. Ганжуур Данжуур нь анх санскрит хэлний өвөг болох эртний пали хэлээр бичигдэн явцын дунд санскрит хэлэнд түүнээс төвд хятад улмаар монгол хэл бичгээр хөрвүүлэгдсэн байна. Ганжуурыг анх бичиж үлдээсэн пали хэл Бурхан багшийн айлдсан 3 сав аймаг, Винан аймаг, Судрын аймаг, Авидарны Айтаг савын ном болон хүнд шашны номууд бичигдэж үлдсэн хамгийн эртний боловсронгүй хэлэнд тооцогддог юм. Боловсролын мэдээтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хэдхэн хормын зар сурталчилгааны дараа Ганжуур Данжуур судрыг кирилл бичигт буулгаж байгаа мэдээллээр боловсролын мэдээ үргэлжилнэ.